Эжийн муу хүүгээ их муухагаар зүүдэллээ. Энэ яваа насанда ийм зүү зүүдэлсэнгүй. Хүний хүүхдүүд эрдэм ном сураад ирж байхад миний хүү эрүүлжүүлэхэд орж байх юм да. Үхээрээ би чамайг айдагья. Хөхөөрөө би чамайг дадалъя. Болоод ээжээ. Та ямар амар юм бэ? Эрүүлжүүлэхийн гадаа шүлэг үлдсэн уйлсан зогсож байгаа. Тэгээ одоо яах юм? Өглөөд үг авахгүй байгаа хүүхдийг ингэж нэг уяраа ингэж бодоо зогсож байна энэ чинь. Ээж энэ ахыг одоо яах вэ ээжээ? Энэ хүүхдийг нэрээ яах вэ? Намайг бүр дээлтэй минь гатаач байна одоо. Та тэгээд мөчийг санжуулан тийм ч үг хэлнэ гэж царайг нь хараад шал өөр хүн болчих. Одоо тэгнь. Одоо би гайгүй нэг гараад ирэх нь одоо сүүлдээ энэ хідэн цагдаа нараас ичих. Одоо бүгдийг таньдаг боллоо одоо энэ харин тийм ээж. Яах вэ? Эй. За сайн байна уу багмгаа? Сайн уу мөгийн хүү? За чука хайчаа. Чука өчигдөр бууцсан. Цэбэл хайцээ. Цэбэл чи бүр тушаал төвшөөд нийслэл рүү яв. Оо ямар хүний хүүхдүүд сайхан явнаа гоо. Цаадах чи нэг мадгаа цамц хоёр оруулж өглөө өмсөв. Өглөө өглөө одоо гараад ирнэ. Кэч. Э яг таарсан байж. Оо бас оги. Манайхан бөөнөрөө ирчихээ манайхан. Энэ одоо ямар эмнэлэгт гитж байгаа биш үү? За за та удахгүй араас ороод ирээрэй. За тэг яах юм тэг. Үгүй нэр яасан зовлон. Яах вэ ээж? Би гараад ирэхэд би чамайг мөчөө чи санжуулаа идэх. Өнөөдөө хэлнэ шүү ээж. Ямар би ямар тэнэг хүн бэ ээж уучлаарай. Аа удлаа битээ жангуумдаад бай чи. Уучлаарай ээж. Хит. Яа. Ямар муухай. Уучлаарай ээж. Би ямар өөдгөх хүн бэ? Чи яахаараа намайг ингэж нэг дээлтэй минь гатаацсан хүүхэд бай чи. Чамайг би нэг сайн үнсээд авъя. Оо ээжээ. Харахаар муу аав нь харагдаад байх юм аа. Ээж. Би их юм ойлголоо. За. Би урд чинь ажил нөмрөө сарны гэрэлд эрүүлжүүлэх өрөөнд байхдаа их юм ойлголоо. Би мод тарих ёстой юм байна. Би ном бичих ёстой юм байна. Би барилга барих ёстой юм байна. Би арх уужгаар зүгээр хулганы хор угаад үгчихье. Юу тэг тэгж ээжийнхээ урд дур ордгоо юм шүү хөө минь. Ээж торгуул хэлчих. За тэгээ. Ороод нөгөө нөөтийнх нь баримтын хөв хүнээр аваарай ээж. За айгүй бол нөөтөө авч байгаа суглаанд хожих үе дээ. Эжийн муу хүүгээ их муухайгаар хоёр дахь зүүдэлээ. Хүний хүүхдүүд эрдмийн цол зэрэг ахиулаад ирж байхад миний хүү эргээд дэрүүлжүүлэхэд орлоо. Үхээрээ би чамайг айдагья. Хөхөөрөө чамайг дадаж яа. Одоо яах вэ? Чи яах гэж мөнгө өгсөн? Өдөртөө яваад очсон наадах чинь. Үгүй ээж, энэ ахын арга нарийсаад байгаа хгүй. Миний бүр эмзэгсээ дүндээ дөрүүлж байгаа мөнгө авъя. Ээж минь намайг хөхөрнө. Ирцгээсэн ямар ирт явж байгаа юм бэ та нар? Би нэг шүдэ гоодох юм. Үгүй энэ одоо ямар цовлолт байгаа биш үү? Яаж юм бол? Архин далай байдаг ч болоосоо ангир болоод умбах юм. Аата хийж байгаа шүү. Энэ ямар амралтанд байгаа биш үү? Үгүй ээж хашраахад хэрэгтэй. Нэг нэг сайхан гашраач. Яаж чагаад нэг хашраах. Чи хайдаа байд намайг бүр ёстой нэр. За жангумлаа. За тэгвэл. Ээж намайг уучлаарай. Чи яасан зовлонтой юм бэ чинь? Би тэнэг хүн бэ. Би их зүйлийг ойлголоо ээж. Би ээжигээ асах ёстой юм байна. Би дүүгээ хайрлах ёстой юм байна. Би гэр бүлээ авч явах ёстой юм байна. Одоо л нэг хөрсөн дээрээ бууж байна да харин. За болж үз та. Өчтөр яаж байгаа та намайг? Даачтай та. Арайчтай. Би хоёр их төрсөн. Жохон байсан. Экватор дорсон. Та намайг сагдаг байсан ахаа. 5000 цаас байна. Байхгүй байхгүй. Та өчтөр энэ аргаа хэрэглэсэн шүү. Үгүй дээ, сая тийм юм хийгээгүй үстэй. Чамайг хоёрдугаар ангид багтдаг иймхэн татах болоод татхны савндаа хийгээд дүүдээ зөгөндөө гэж тэгж хийсэн биз. Ээж ёстой зөв хүнсэн байж. Хүүгээ хаан ч өмөр штэ ээж. Ээж та бити өмөрөө дээл та нэг тал болчих юм. За за би явлаа ажилдаа алах. Окей. Торгуул төлөөд нөөтөө хуваар. За за. Оо за за гин. За дүүгээ бити зовоож байна. Ажил төрөл нь бас Чамд чамааг ярина штэ ажил. Одоо ярих болио. Одоо арх дарсаа болж миний би тэр мөмнөөс гарч чадсан юм архинаас гарчих байлгүй дээ би. Ваа ямар худлаа юмтэй зүүрэлдээ чи. Ямар юмны мөм би нэр бодлоо. Юу? Амруу ямар барьж аваад цутгаад байгаа шүү. Тэгээд архийг болчих доо. Зөв штэ харин тэр чи шууд. Тэг арх бити өө миний хүн аа. Өчигдөр намайг энэ чука 9 даврын чука эрүүлж барьж өглөө. Яах вэ чи? Унж яваад морио ханилж яваад ханилаа гэж. Хорооны идэвхтэй хүүхд байгаа юм. Цонхонд орч байдгаа мэддэг гэдэг. Яах юм бэ? Хайдын цонхон. Ой! Үгүй яаж муугтаа чай. Яа, цугтаа би яах юм бэ? Яа, цоогаасаа ичлаа штэ. Одоо за тэр за тэр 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 удаан өмдтэй тэр тэр зогсоо тэр харанхуй зогсчихлоо. Тэр хүүхдээ хагалаа гүйцлээ те. Оо имээ. Би худлаа яриад байгаа. Та энд байсан шүү. Чи одоо намайг хагалсан гих гээд байгаа юм. 80 хүрч яваа би яаж би миний тамир тэгтээ гэж юу байдгийг яаж миний чулуу хүрээд ажил Өмөрөөний цон хаалаа ичлаа штэ. Яах вэ одоо яах вэ? 9 давхар чи ийм ойрхон билүү? Одоо имээ сая нэг тагтаа руу хэрээ дайраад ахгүй юу? Тэг одоо хамаа төлөй. Тэтгэврийн зээл аваа төлөй. За за танаас юу авах вэ тийм ээ? Бичээ дахиж цон хаалаа. За яада гэж ээж тийх. Яаж өдөр юм бэ? Яах вэ? Аа ээж чи хараа мараа гэж штэ. Яагаачгүй яагаачгүй байна гэж яг чи айлын цон хаалж байгаа чи. Одоо эндээс явах минь миний хоо. Томоо бай одоо аа. Ээд хүмүүс за автобус суугаад ав. Энэ хаана байна вэ? Автобустай гүр баг шивтэй. За нэг суугаад авъя. Давшаар ирлээ. За суугаад ав. Суугаад. За. Настай хүн орлоо шүү суудлах аваарай. За хурдан суугаад билетээ аваад явчаарай. За эмээ үнэлэхээ орхичих чаа. Эмээ үнэлэхээ авч явж байгаа ч. За арийнхан ах нь үнэлэхээ орхичих. Хүсээ өөрөө яасан бэ? За зүгээр тоглосон юм аа. Юу тоглосон ингэ сайн суган доогор мөм төрсөн үгүй юу? Үгүй яалаа би юу мөм төрж байгаа. Яг тэгсэн чи яг суган доогор ингэж хүрсэн юм да. Юу аа гэж яг ингэж хүрсэн штэ. Би зүгээр ингэсэн заа чи өөрөө гар барьж аваад ингэж Хүү яа ямар амар даварсан залуу. За сайхан мөмөр явчаарай. Аа юу мөм? За за. Үгүй цаг урагшаа яваад. Ой ой ой. Яаж байна чи? Маа миний хөө утас нь унах гэж байна. Баярлалаа юм. Утсаа мэдээрэй янз бүрийн хүмүүс яваад байна шүү. Шударгаад хэдий юу хөө зүгээр юм чи. Ажлыг болгоо хийчих юм аа. Ой. За сайн уу? Ажил бүрүүг очоо. Юу вэ? Ой ой ой. Яаж вэ? Наад нэг лаг зогчлоо. За тайв одоо тайван бай миний. Яаж юм? Сайхан сайхан тайван бай миний хүү тайван. Сайхан тайван. Хүүчээ! Хүүчээ! Яа вэ? Хүүчээ! Чи ямар их донсолдог ав. Ямар амар донсолдог. Батараа миний хүү зүгээр үү миний хүү. За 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 уучлаарай миний хүү. Одоо өвдөд байдгүй. Би юуныгаа бити өвдөгжээ хүүхээ. Хүүгээ хаан ч юм өөр штэ. Дин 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 дин. Ээж. Ард хүнд дурлалаа. Та утсыг дугаарыг аваад өөрөө аваач тээ. Над чи энэ цаны бац шиг хамартай бич хинт хоохгүй дээ. Ямар хэцүү юм бэ? За. Сайн байна уу охин минь? Оо сайн байна. Ээж нь утсаа нэг айд орхисон юм шиг байна. Одоо айвуу тэгээд хайгаад олдохгүй. Би нэг залгаад үзвэл болох уу миний хөө. Хүүхдүүд нэг өөдөн татаад авах байдгүй дээ бас. Яах вэ? Вэ тэр. Так. Батарейн дууссан бахаа хөрхий. За чам руу залгацсан шиг дугаарын тэмдэглээд ав мэдүү. Ээж нөхөр зөө юм бол асууч. Ямар хэцүү. Ажил нь дуус. Энэ сайхан охин одоо тэгээд автобуснаас буугаад одоо алхаад явах уу? Тэгнэ тэгнэ. Одоо ханьтай бараатай хоёулаа алхаад явах уу? Зүгээрээ юм манай нөхөр тосно. Нөхөр тосно ээ. Хөө за нөхөртэй юм байна да амны ишгүй хоггүй чи чаа. За таван шар таван шар. Хамаг сайхнуудын хүмүүс аваад суугаад дууслаа шүү өрмөнөд. Come on. Үй! Амьдралын минь түшиг тулгуур болсон найзууд минь битгий хот ан архичд байна наад чи. Архичд л биш. Та яах гэж хүний гаднаас нь үжид. Наадлаг нь оюун толгой захирал, цаадлаг нь таван толгой захирал чи болчих биш. Тэ болж тэр хүмүүс өчтөр байхгүй. Наад зэмээр гата. Ээж. Нэг бид манай ид гудамнаас мөнгө зүүдүүлээ явж байгаа юм. Тэгээд манай нэг боогийн ялах хүүхэд нь эхнэртэй эмнэлэг тавьсан эхнэлхээс. Энэ утаанаас болоод нэр. Нэраа штэ. Нэраа юм уу? Нэраа. Жоох юм. Би энэ хотын бүх удааг залгичих гэсэн. Ээж нэг 20 мянган төгрөг өгье даа. Яг 20 мянган төгрөг хэрэгтэй байгаа юм. Нэг пампс мампс аваад тэгээ тэг минь. Бач би ээжээс авсан гэж хэлнэ. Ээж хүний хүүхдүүд ялгаа юу? Ялгаа юу? За юу? Пампс авч. За миний хүүхдүүд ямар муухай явсан юм бэ? Энэ одоо уух гэж яваан биш үсттэй. Хүний хүүхэд гайгүй байгаа. Хүүхдийн нэр барьмааргүй юм да. Ээжээ. Өө. Өө ээж гэрлийнхаа мөнгийг тушаачаад ирлээ. Ээ болж дээ болж миний хүү. Хүү ээж ахаач. Ах нь яг нөгөө богигийнх нь хүүхэд өвдсөн гинүү. Тэгээд нэг эмдэг мэмдэг орон мөнгө цаашгаа 20 мянган төгрөг аваа явлаа. Ээж та хулигтуулсан байж тээ. Тэр богид нэгтэрч байхгүй хүүхдч байхгүй штэ. Тийм үү? Тийм Үгүй энэ штэ. хүүхэд намайг дандаа ингэх юм аа. Одоо ямар л одоо нэг хар усаа уухаар явсан. Одоо энэ ерөөсөө гашааны үзүүрт нэг ресторан бар байгуул. Тэгээд тэнд садгаа байлаа тэндээс. Үгүй та тэгээ хамрыг харсан зодоо байсан юм шиг шал мөрий. Одоо Тэгээ та наа хамраа хараад чинь Монголд байхгүй ганц хамар гинэ. Одоо бид нар чи бол ингээ чигээрээ агаараа авна. Тэр чи одоо яаж агаараа авдаг юм бэ тэр чи одоо. Яаж гэж. Одоо тэгээд тэр баарны гадаа боо ихтэйдгүй. Тэр баарны гадаа хідэн октод хүүгүүд маргалдаад. За. Тэр чи энэ хүүгүүд чи хоорондоо маргалдахаараа дүлий болчдөг юм байна шүү Үгүй дээ. Чи намайг мэдхүүгээр аа. Чи намайг мэдхүүгээр аа гэдэг юм. Октод тэнэг болчдөг юм байна бүр. Яаж Юм ойлгохоо байчдаг юм байна. Нэг нь юм хэлэхээр юу гэсэн үг юу гэсэн үг юу гэж ойлгох юм. Юу гэсэн үг юу гэж ойлгох юм гэдэг. За ёстой айхтар маргаан болсон. За. За тэр октодод дунд нэг охин байна. Тэр ид шидтэй охин баха. За. Идэгчин баха. Нэг охиныгоо би чамайг байхгүй болгоно гэх юм. Оо. Би яах нь вэ хүүхэд нэгийгээ байхгүй болгож яах гээд байгаа гэж жоохон байж байгаа би чамайг амтан болгоно гэх юм. Яа яа. Тэр ид шидтэй. За. Би одоо хэзээ амтан болгох юм бол нөгөөд нь ойлгохгүй өдөр юу гэсэн үг юу гэсэн үг ээ? Юу гэж ойлгох юм гэж. Жоохон байж мөн гөлгөө гэх юм. За гөлөг болсон юм бол гөлөг болоогүй байх юм. За тэгсэн чи тэр дотор нэг охин байна. Тэр тэрүүнийг бас тэгээд дайрах тэр зүгээр. Тэр нь гүйдэг болтой. Амжихгүй шүү, амжихгүй шүү гэдэг юм. За энэ чи одоо уралдах нь үү дайд гэж бодож ийлаа. За. За тэгсэн чи нэг хоёр хүү байна. Бүр өөд өөдөөсөө дугаараа нийлчихэд ойрхон зад би нэг харахгүй байх шиг байгаа юм. Чи намайг хараараа гэхээр харнаа гэдэг юм. Хараараа чи харнаа би бүр дунд нь хүүгээд ийм ойрхон зад би энэ харахгүй байгаа мó. Хараараа чи харнаа гэдэг юм. Яана. Ёстой актер юм болсон. Тэгээд нөгөө охин чи байлгаад амжихгүй шүү, амжихгүй шүү гэх юм. Нөгөө нэг актер хэд амтаа охин чинь би чамайг сургаггүй болгоно гэх юм. Яа. Тэр гүйж яваад сургаггүй болох байхаа. Аа за. Тэгээд бод тэр сүүлдээ хөрг яасан, эвлэрсэн үү яасан, кино шоу үзэхээр явсан уугүй. Үзхүү үзхүү чи үзий үзий, үзхүү үзий л даа гэх тэгээд явцгаасаа хөрг. Юм үзэхээр л явсан байх. Үгүй ээжээ. Тэгж хэрэлддэг байхгүй юу? Одоо үед чи тэгж хэрэлддэг болсон шүү дээ. Тийм үү? Тий. Чи харин хараад өрөөс хэлэхгүй зүгээр юм биш үү чи харин. Амар зүгээр би одоо зүгээр тэтгэвэр авч гөгчүүд урд дур тариад хой би чамайг амтан болгоно шүү гэж. Яана. Юу гэнэ гэт байхгүй болвоо гэж. Юу гэдэг нь амжихгүй шүү. Ээжээ. Өв. Та тэгж болохгүй шүү. Таныг зүнжиж гэ бодож шүү. За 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 юу ямар юмны зү би чамайг сургаггүй болгоно. За Ээж. ээж наригч бай наригч бай. За за ээж би нүүр гараагаа чи За дэрээ. за за за. Ээж! Өө За орцгоо. За одоо божиг нудлаа. Одоо ажиллаа гэрэл. юу вэ? Цаа чи эд ажлын үеэр юу сууж байгаа юм бэ? За яаваа минь. Барилга барихаар болсон ээж барилгач болсон. Энэ гэр ороолыг барилгачудаа хийчих. Тэд нар чадахгүй би өөрөө хийхээс. Яг нэг орцтой 12 давхар барилга барьж За. 800 сая төгрөг юм байна. Яг бариад явжсэн 20 мянган цас дутчих юм аа. Аа яа. Дандаа ингэж хясах юм За аа. ээж нүгийн хүүтэй. Оо хараа. Аа Инженерүүд хараарай энэ ээж өгч ш. Барилган дээр ээжийн нэрийг бичсэн шүү. Таныг айд гэрийн гад голом тасааж байгаа юм байна миний хүүхдүүд. санаа зовлоо. Бид нар барилга барилаа. Хэмтэн зурлаа. За миний хүүхдүүд. Ямар муухай гүйдэг юм бэ чи. Ээжээ. Аа Хүш ээж ах дуурсан уу? ах чи сайн нэг барилга барьж байгаа найзуудтайгаа нэг компани байгуулж байгаа юм байна. За. Тэгээд нэг орцтой 12 давхар барьсан чинь 20 мянган төгрөг дутаад надаас аваад явлаа нэг барьчуу сайхан юм да. Үгүй та хулигтуулсан байж тээ. Тэр барилга чи тэр бумаар ярьдаг. Юу гэж нэг 20 мянган төгрөг дутчих юм бэ ээжээ. Энэ уух гэж байгаа юм байна шүү дээ. Тийм Би ээ. гайгүй би дахиад ороод тэр мадгааг нь барьж байгаа нүдэ ачаа. Үгүй яахаараа ингэж бие хордуулдаг байна энэ хүүхдүүд. Хулигтуулж ханахгүй маа. Яасан хэцүү юм бэ нэр. Энэ жилжингээ л уулаа. Одоо тэгж чинь одоо ингээд мичин жилжингээ уусан. Одоо энэ дахиад жилжингээ уух нь. Энэ мичин жилийн чи хүүхдүүд их хөөрхөн ярьж шít манай гудамныхаа. За. Мичин жилийн чи үүхгүн жил гэдэг юм байна шүү. Үгүй. Үүхгүн жил өнгөрлөө дахиад жилийн чи KFC жил гарлаа гэж. Оо. Хөөрхөн Ямар ярьж байгаа. хөөрхөн юм бэ? Тий. Ээж тэгвэл хулган жилийн юу? Микки Маус жил гэж Оо. байгаа. За тэгвэл нохой жилийг. Хот дог жил. Галзуу. Гахаа жилиг. Сангимсаар жил гэж байгаа шүү дээ. Зээж туулаа жилиг юу гэх? Плейбой жил гэж байгаа шүү дээ. Хөөрхөн ярьж байгаа шүү. Хүүхдүүд өдөржингөө л гудамд надтай байдаг тэр ийж. Намайг харин тэд нар өчтөр бүр Facebook руу цуг оръё гинэ. Яшиг зүгээр эргэж хаадахыг нь олохгүй лай болсон зүгээр болж. Үгүй ээж тэр чи уцаар ордог байхгүй да. Тийм үү? Тийм штэ. Тэгээ уцгүй би ороо тэгээд за бүр бүр балаа юм болно одоо. Юу хөө тэр хар нүхэнд одоо юу хийж байгаа одоо. Бадар байна ээ бадар байна. За зээж та угаасаа ойлгохгүй та ороод ч хэрэггүй. За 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 харин ээж би энэ бүжээтэй уулзч идрээ намайг ороод ир гэдсэн. Тэгээ тэг тэг тэг. Одоо мөн ахт чинь санаа зовх юм да. Ахыг орж ирэхдээ гаргаарай ээж. Одоо яа. Ардын хөсгөлийн 98 жилийн ойх байнад бид богжиг сан минти 810 их Монгол улс байгуулсан 810 багвын аглуу дөрөв даваа цуг тойрлоо. Аа ямар ингүүд мөн сайхнаадаа миний хөө. Начин боллоо. Аа ингүүд нэр ерөөлөр спорт сонирхол болсон. Спортоор биш, спортоор амьдр миний хөө. Маргааш бид гурав бүх юм бэлтгэл гарлаа мэлхий хадруу. Тэгсэн мэндэ тусны мөнгө гэдэг 20 мянган тас хэрэгтэй л болох юм байна. За яг ээ чи нөгнө. Сайхан ш. Мэн хагдуудачин боллоо. Барлагдаа, дуудагдаа. Энэ тэмгийн минь хэм яриад үл. Маа чин мөрөөдөл нь байсан даа. Миний 20 Дээр л харж байгаад аваа. Яа зөв. Начин боллоо. Сайхан дивээд яв, угаа дивээд. Дивээд. Ямар муухай хямар гүн бэ тэр чи одоо. Үгүй ээж. Ээж саяны гардаг ах чинь орж ирээд гарлаа. Начин болох чи 20 мянган төгрөг дутсан гинэ бензин тос аван ч гин үү. Үгүй ээж хаавс 7 сарын наадам бэ ээж. Үгүй энэ хүүхд намайг. Ийшээ яг 3 цөөр чон шиг юм гүгэ явж. Одоо энэ холдоогүй байгаа. Энэ хүүхэнд байгаа. Бариад авъя ээж. Бариад авнаа. Энийг нэг гашраах юмсан. Энэ намайг нэр бурхан болсны дараа ойлгоно энэ. Энэ өдрөөс хойш 3 сар өнгөрчээ. Ичээ. Ичээ. Өө. Та хаачаад ирж байгаа юм бэ хаа? Ах нь баг хангаад алуудан архинаас гаргадаг имчилгээнд 3 сар болчиход ирлээ. Тэндээс чи гаргадаггүй юм биш. Тэгээ би юу? Тэр муухай газар ээжхийн нэрийг бичүүлээгүй. Өнчин бичүүлсэн. Чиний нэрийг ч бичүүлээгүй. Бүтэн өнчин бичүүлсэн. Тэгээ өөрөө ажил хийж байгаад торгуулаа төлчлөө. Ахаа. Хоёлаа жинхнээсээ бүтэн өнчин болсон ахаа. Та 3 сар хаачаад ирж байгаа юм бэ? Ээж таныг зөндөө удаан хүлээсэн. Ахаа хоёлаа өнчин болсон ахаа. Юу яриад байгаа юм бэ, Оги? Оги чи юу яриад байгаа юм бэ? Миний ээж яасан юм бэ? Яагаад? Яагаад? Ээж та арай эрт гараад ирсэн шүү дээ. Ээ. Хүүгээ өрөвдөөд гараад ирлээ. Одоо яах вэ? Дүү чинь чамайг гашраа гэж намайг нууцсан байхгүй юу? Яаж байгаа? Яаж байгаа чи? Яаж байгаа чи? Хүүгээ харах нь ёстой. Гинкнээсээ ийм юм болвол аюултай юм байна. Хичнээн уйлаад ээж нь гарч ирэхгүй шүү дээ. Яагаад хүнээр тоглож байгаа? Хожимцэн гимт болсон. Аа. 15 мянган тас байна уу? Байхгүй. Өө би нэг сүү авах гэсэн юм аа. Ичээ. Хүүгээ уучлаарай. Хүн танийга Зөндөө их зовооч. Би өнөөдөр ээжтэй энэ насыг дуусна дуслаа. Тусал арх амсахгүй гэж тангар гөрөхөөр ирсэн юм аа ээжээ. Болоо миний эрүүл байдлыг тунхарч болох. Энэ үн шиг сайхан юм гэж хаана байх вэ? Хаана байх? Миний хүүтнийг сүүний мөнгө өгчихгүй дээ чи. Ээж нь 20 мянган төгрөг өгнө хүүтэй. За гараад нэг баян хангалттай сүргүүд яаж вэ? Ай! Үгүй байлгүй дээ. Яалаа гэж дээ чи. За болж миний хүү. Хүн ээжтэй сүү авна. Би дахиж хизээч арх уухгүй ээжээ.